нээлттэй үг хэл. За нээлттэй үг хэлё. Өнөөдөр зочин олонтой байж ийм учраас буултаа одоо энэ зочтойгоо яриараа яг юу ярих талаар мэдэхгүй байна. Ирсэн одоо дижтэй. Яг нөө гэдэг нээлттэй үг хийчлээ. Би томатоо сууж байна. Чи томатоо сууж байна. Би томатоо сууж байна. Олон зочид байгаа учраас зочидтойгоо та яриа. За тэгээд юу ярмаар нэ сэдв нээлттэй. Хайр дурлал ярьчихгүй болно шүү. Би чинь тэр талбар таамаа. Сонгууль яриа бурлаа. Үгүй. Яагаад? Сонгууль яриа л та. Яах юм? Одоо энэ тараа энд ингээд 5 6 10 хүн цугларч эдгэр чинь сонгууль өгч байгаа юм чинь. Зөвлөө өснө юм шүү. Энэ ч сонгууль болвол хамгийн муухай л болно шүү. Тийм үү? Яагаад? Хэцүү байдлаа хулган жилд хаана сонгохоор олигтой явж ирсэн. Тэр чинь манай сонгуульд ирсэн байхгүй өдөрт. Тэгээд л дандаа унж авахгүй юу? Хулган жилд. Гэхдээ хулган жилд болно гэж зүтгээд байна. Манай ерөнхийлөгч болохоор болохгүй хойшлуулъя гэсэн байхгүй. Тэгсэн чинь зарим нь одоо намынхан болохоор заавал одоо хулган жил болгоё гэж зүтгээд шүү. Юу гэж? За одоогийн байгаа сайнч бай, мууч бай, төргөн тэргөөнүүд чинь ажилдаа нэг гаршмар үзэгдсэн байгаа шүү дээ. Тэгээ хүнд нөхцөлд энэ гаршмар үзэгдэлтэй хүмүүсээр толгойлуулж яах нь за эдлээ уудлаа гэдэг тэмдэглэл нь байлаач гэсэндээ хүний зовлонгон даван тулах чадвараа хамт ажиллах хүмүүсээ нэг чигчилсэн учраас аюул бэрхшээлийг давхад айтай баг гэж үзэж байна. Ухаж байна. Одооны байгаа хүүхдүүдийг. Хэрвээ тийм үү. Энэ багийг энэ хүнд одоо даван туулахад бэрх байгаа энэ дэлхийн дахны асуудал сольж бол яах вэ? Шинэ баг. Тэгээ шинэ баг чинь өнөө бүрдсэн багуудаа салгаж өөрийн хүмүүсээ наваач. Одоо алдаж байгаагаас илүү их алдагдал гарахын дээр хувь хүний тоглолтууд орж ирээд ард түмэнд эрсдэлтэй үйл ажиллагаа нэмэгдэнэ. Тэгэхээр одоогийн байгаа багийг байлгахын шалтгаан нь нэгэнд нэр халагдагч байгаа гэдээ зоригтой үйлдэл хийх ч гэсэн нөгөө тойгоор дахин өрсөлдөн гэдгээр нэр цэвэр үйлдэл хийхийг эрхэмлэнэ. Тийм биз? Ягаад гэвэл өөрийгөө үзүүлэх гол боломж гэсэн байдлаар тухайн нөхцөлийг харснараа тийм үү? Чигчтэй үйлдэл төвлөрөх шинжтэй. Шинэ хүмүүсийг аваачаа тавьчвал яах вэ? Ажилдаа гаршаагүйгэн улмаар нөгөө хийсвэр хөөрөн сэтгэлээрээ үйлдэл хийж байгаад ард түмнийг цуцаа. Өөрөөр хэлбэл хиний арх ашгийг тэргүү тавьж хиний арх ашгийг удаад тавихаа мэдэхгүй асуудал гарна шүү. Тэгэхээр энд бол улс төрчид бол тийм үү дотоодын аюулгүй байгаа ард түмнийхээ арх ашгийг нэгт тавих ёстой. Гэтэл шинэ тоглогчид бол нэр төр хөөцөлдснөөрөө илүү санхүүжилттэй мөнгөтэй буюу гадаадад нөгөө зугаа зингэл хөөсөн хүүхдүүдийг авчрах тоглолтыг илүү гүн хийж тийм үү? Тэрэндээ барьц барьж нөгөө баг даацаа мэдэхгүй хүн улгаагаас төрийн бодлого самуураад нэг одоо ард түмний аюулгүй байдал алдагдахын шинж гарна шүү. Харин яг тиймэрхүү байдал. Ийм учраас энэ хулган жилээр тэргүүн сонгоод дэмий. Ягаад гэвэл дайны үед ямар ч хүмүүс анжинтай байсан дагах ёстой гэдэг дүрэн байдаг. Ялагдал бүрэн тодорхой болтол муу жанжнаа дагахаас өөр аргагүй. Ухамжтай. Энэ хамгаалангийн цаг болоод тийм үү. За одоо бид нар аюул хүчин зүйлээ даван тууллаа гэсний дараа ямар ч шинэ боломжийг бүтээж болно. Хутгалдаж байгаа асуудлаа даван туусныхаа дараа тийм үү шинэ боломжийг хайрна гэхээс хутгалдаж байгаа асуудал дээр шүн хүн оруулж ирэн тоглох нь бүр даван туулахад бэрх болдог. Яагаад гэвэл нэгт бага мэдэхгүй хамгийн том сул тал. Хоёрт жимээ мэдэхгүй мэдлэг хүмүүстхэн удаах сул тал. Гуравт нэр төр хөөцөлдөх нь заавал байдаг сул тал нь юм. Одоо бид нар сайн таны ярьсан яриа гэдэг одоо ерөнхийд нь үүссэн байгаа нөхцөл байдал нь бүх юм төр дүгнэлт хийхлээр асуудал буюу одоо яг тулгараад байгаа энэ нэг болохгүй байгаа энэ Монгол улсын өмнө нүүрлээд байгаа даван туулах ёстой нэг тийм
даваа гараад ирлээ шүү дээ. Монгол улс битгий дэлхийд за асуудал гэж нэрлээд ярьж байна тийм үү. Одоо яг энэ сонсогч нар ойлгох нь. За тэгээд тэр асуудал даван туулъя гэд яхахлаар одоо хоёр төрлийн үндсэн зам гарч ирээд байна л да. Нэг нь бол хууль эрх зүйн хүрээнд одоо бүгдээрээ зөв ойлголт аваад тэрийг давъя гэж бүгдээрээ нэгтгэнгүүтээ одоо саяын үндсэн хуулиа өөрчлөё гэдэгтэй адилхан байдлаар одоо үндсэн толгуур одоо сойроо бэх зөв болгочоод тэр толгуур дээрээсээ дээшээгээ ингээд бүх харилцаагаа барих гэж. Тэгээд энэ үеэр нь бас яг энэ сонгуулийг 5 жил болгоё буюу яг энэ бэлэгдлийн шин чанартайгаар одоо энэ бүх 12 жил нь тойроод явж явах тэр нөхцөлийг бүрдүүлэе гэдэг асуудал ярихлаар нөгөө төвтөр нөгөө шинжлэх ухааны үндэслэлтэй суур ойлголтоо хинж гаргаж ир тавьж чадахгүй гэдэг шалтгаанаас болоод унцж байгаа. Нөгөө байга орон дээр ярьж байгаа юм яахлаараа тэр жил болдгоо ингээ асуулт явахлаар нөгөө шашны ч юм уу өөр нэг хийсвэр өнцгөөс нөгөөдхийг тайлбарлаж болдоггүй яг нэг шинжлэх ухааны үндэслэлтэй тайлбарлахаар тайлбар олдохгүй байж байгаа цагийн асуудал унцсан шүү дээ. Одоо ингээд 5 жил болгоё гэд одоо нэг сонгуулийн хоорондын одоо ажлын хугацаа 5 жил болгоё гэдэг гэж байгаа. 5 жил болгоё гэхлээр тэр 5 жил маань бас л нэг хүний ажил хийх нэг тогтмол хугацаа юм аа гэдэг тэгэхээр бас нөгөө менежмент, маркетинг одоо тэр удирдлагын нэг шинжлэх ухаанууд одоо орчин үеийн сүүлд 80-аад оноос хойш илүү хөгжиж байгаа. Тэр хөгжлийнх нь одоо шинжлэх ухаануудаар нь ярихдаа маш богино хугацаанд хурдан одоо өөрчлөлт хийж явах нь эргээ удирдлагын хамгийн сайн гэсэн одоо үр дүн авчирдаг гэсэн тийм урсгал одоо сүүлийн үед нэлээд хүчтэй энэ баруунаас орж ирж байгаа. Ингээд тэр нь эргээд бас нөгөө залуучуудаараа дамжаад ороод ирсэн учраас нөгөө залуучууд нь нөгөө өнгөрсөн амьдралынхаа туршлагаа мэддэггүй. Өнгөрсөн амьдралын туршлагыг багаас нь эхэл заагаагүй учраас нөгөө төлөвшөд ирсэн 20 хэдэн настайгаас нь эхлээд 30 хэдэн настайд нь хилээд өгөхлөөр хүлээж авах чадамт тэр хүүхдүүд байхгүй болчихсон. Тэгээд ийм хүчин зүйлүүд толгороод ингээд бас орчин нөхцөл маань бас их хэцүү надад болохоор яг нэг хүн болгонд нийтэд нь ингээд Монгол даяараа ингээд тараагаад энэ асуудлыг ойлгуулъя гэдэг дээр нэг жоохон гарт дутаад байна. За ийм байна. Альва бүлэглэл бол ерөнхийдөө 3 асуудал шийдвэрлэж байдаг. Тийм үү? Заавал бүлэглэл байж аж хүч оршдгийн хувьд нэг ч хүний чадамж угаасаа нэг тийм сул дараа шүү дээ. Тэгэхээр анхдагч орон зайдаа гэр бүл үүсгэж өөрийнхөө аюулгүй байдлыг дангаар хариуцаж чадахгүй тул хамтран хуваалцан хариуцдаг. Тийм биз? За жишээ нь эр хүмүүс хоёр гэр бүл болохын үндсэн шалтгаан нь эмэгтэй бол тийм үү? Хоол хүнс тийм үү? За эрүүл мэндийн талаас нь илүү цаг зав гаргах боломжтой. Нөгөөтэйгүр ачлах тавирыг байгалийн гамшигт илүү төсвөргүй биетийн хувьд эр хүнийг нөөлөглөх ёстой гэснээр анхны 2 хүн нийлж нэг баг болж байна. Энийг гэр бүл гэж бодъё. Эрэгтэй хүнд бол өнөө аюулын гамшигыг төсвөрлөх чадвар нь байдаг хэрнээ хоол хүнсэнд нөгөө нэгжилсэн жижиг үйл ажиллагаанд анхаарахад нөгөө эрхэжээр байдаг. Учигаас урт цаг хугацааны болоод богино цаг хугацааны 2 асуудал шийдвэрлэж хамтарч байж гэр бүл үүсэж байна. Энийг нэг баг гэж ойлгоё. Ухаж байна. Тэгэхээр эмэгтэй хүн бол нэгжилсэн цаг хугацааны удирдагч. Урт цаг хугацааны удирдагч нь эрэгтэй хүн гэж үзвэл энэ хоёр хэдий ч нэ бие биенийг нөлөөлөн төдөж ийна сайн гэр бүл үүсэж байдаг. Ингээд л хүн заавал хамтаар амьдрах юм бошигт толгораад байна. За тэгвэл дараа нь өөрийнхөө аюулгүй байдлаас гадна амжилт бүтээл нь өөрөө эд шиг болохын үндэс учраас тийм харилцааны чиглэлээ, үйлдвэрлэлийн чиглэлийн, үйл ажиллагааны чиглэлийн баг бүрдэх шаардлагатай байна. Тийм биз? Энд илүү оюун ухааны ойлголцол байхын тулд хүүсийн ялгуурал хүссэн үсээгөө гарч ирдэг. Тийм биз? Удирдах чиглэл холын бодлого боловсруулагчд нэг болоод түүнийг нэгжилсэн нэмэгтэйчүүд болоод удаах баг болж залгагдан хос багийн тоглолтоор үйл ажиллагааг үйлдвэрлэл арилжаа явуулж байдаг. Ухах нь. Өнөөл гэр бүлд урт хугацааны бодлого, богино хугацааны бодлого хоёртой адилхан компонент орчтой юм байна. Нэг жижиг ажил хийх тусмаа нэмэгтэй хүн тунд өндөр байр суурь эзэлж, тийм үү? Дайтан тэмцэж зах зээл эзлэх тусмаа эрхэн тэнд толгойлох шаардлагатай болдог. Эмэгтэй хүн бол мэрэх замаар зах зээлийг эзэлж чадна. Гэхдээ мэрэх замаар. Эр хүн бол дотолгооны болоод бүсэлгээний замаар зах зээлийг эзэлдэг.
За энэ гэр бүл арилжаа үйлчилгээ бол богино хугацаанд хөдлөх нь ашигтай байдаг бүлэглэл. Яагаад гэвэл улирлын бошгоос чинь өнөө нөөцийн бодлого чинь гарч ирнэ. Нөөцөндөө захирагдаж үйлдвэрлэл бүтээхийн хувьд улирлын жилийн хөдөлгөөн нь чухал байна. Гэтэл улс төрийн баг бол тийм биш юм. Энэ бол арилжаачин үйлдвэрчин гэр бүлээс ялгаатай ганцхан урт хугацааны бодлогыг баримтлагч бүлэг шүү дээ. Тийм ч учраас зөнгөлн тоглогчд нь эрэгтэйчүүд байгаад нэг зүйл ажиллагаанд уяхан эмэгтэйчүүд байдаг бүлэг. Тэгэд үзэх юм бол сацын оройдууд цөөн тооны эрчүүд, сацын сорд маш олон тооны эмэгтэйчүүд байж тэр урт хугацааны үйл ажиллагаа чинь ард түмэнд тусыг өргөж бүрдэж байдаг. Ухах нь. Мөрийн ухаж. Тэгээ нийгмийн харилцааныхаа энэ тогтолцоог нь хуульчлах боломжгүй шүү дээ. Яг хүйсээр бол. Хуульчлах боломжгүй энэ бол угаасаа хүн гэдэг орон зай бие биетэйгээ өөрсөх ямар авир гаргахаас хамаарат нийгмийн янз бүрийн үзэгдэл гаргаж нэг яаж хийж байгаа тогтгошоод байгаа бүх ус төрийн нөхцөлд гарч ирж байгаа хүмүүсийг харах юм бол зүй тогтлыг харж ирж болдог. Ухах нь. Яа. Тэгэхээр юм байна. Тэгэхээр урт хугацааны бодлого урт хугацаанд үйл ажиллагаагаа өндөр хяналтайгаар явуулах тусмаа сайн болно. Тийм үү? Богино хугацаанд бүр өдрийн, хоногийн, цагийн, минутын, секундын төлөвлөлт хийх тусмаа сайн болно. Тэгэхээр нөгөө 4 жилөө 5 жилөө гэдэг нь урт хугацаанд тохирох хугацаа юу гэдэг хэмжигдэх юм байна. 1 жилийн зөрүү ямар өр өгөөж 20 хохирол дагуулах вэ? Ухах нь. За тэгэхээр юм байна. 4 жилтэй байлаа гэх юм бол ажлын бүтээмж жил нь 2 жил юм. Эхний жил нь бага бүрдүүлэх жил, адаг жил нь нэрээ манах жил гээд ашиггүй жилээр тооцъё. Тэгвэл бүтээмжийн 2 жилтэй байна. Бүтээмжийн 2 жилийн тийм үү. Эхний хэсэгт бол эхний жилдээ нөгөө бүтээмжгүй жилдээ төлөвлөлтөд гаргацсан нэг аятайхан хүн байна гэж бодох юм бол 2 жилийн хугацаанд юу хийж амжих вэ? Түүний дараа нөгөө шалгалт сайжруулалтаа хийгээд явлаа гэхэд 2 жилийн хугацаанд чи яг юу хийдэг юм бэ гэсэн асуулт гарч ирнэ. Ухах нь. Тийм ээ, бүтээмжтэй жил нь 2 жил болж таараад байна тийм ээ. Тийм учраас 5 жил гэдэг нь бүтээмжийн жилийг 3 жилд оруулах гэдэг юм. 900 хоногийн хугацаанд бол ямар ч том хэмжээний бүтээлт бий болгож болдог. Тийм биш. Техник жил ихэвчлэн төлөвлөлтөй явна. Төлөвлөлтөй хийн. Одоо бусад яам тамгийн газартай үйл ажиллагаагаа холбоно. Тийм үү? Гэрээ хэлэлцээрүүдээ хийж амжина. За том хэмжээний үйл ажиллагаанд 900 хоног бүтээлээ хийлээ. Тийм үү? За тэгэд эцсийн жилд нь дүгнэлээ гэд гарах юм бол за барилга байгуулалтын хувьд 4 жил бол хамаагүй ганц жил явагдчих болно. Засаглалын төвчний үйл ажиллагаа зайлшгүй 5 жилийг шаарддаг. Яагаад гэвэл нэг засаглал баталахад эхний жил судалгаа тийм үү? Бусад улсын харьцуулалт тогтворжилтыг таниж мэдсээр байгаа таар. Хоёрдугаар жил хилцэж нийтээр үзэл бодлоо нийлүүлж туршлага нэгтгэх сар байж таар. Тэгэхээр засаглалын хувьд 2 жилийн маргаантай байгаа юм. За хэрэгжүүлэлтийн жил болоод багуудад хуваарлаа. Тэгээ шалгалт ороод ирэх юм уу? Үнэ ард түмэнд хоногч байгаа жил нь хайжчих ба. Тэгэхээр нэг шинэ хууль баталгах зайлшгүй 5 жил хэрэгтэй байгаа юм. Судалгааны жил, тийм үү? Хилцлийн жил, нэгжид буулгах жил, ард түмэнд хэвшүүлэх жил, шалгалтын жил гэвэл 5 жил байснаа дээр байгаа юм. Байшин барилга байхад бол тийм 4 жил, 3 жил байхад нэг улс төрийн хувьд ялгаа байхгүй. Гол нь засаг нэгж хууль барихад зайлшгүй. 10,000-аас дээш хүн байгаа бол 5 жилийн хөдөлмөр шаардж чаддаг. Нэг ухаантай ард түмэнтэй юм шиг 3 жил, 2 жил болоод чирэг байхгүй шүү дээ. Гайгүй тухайд шүү дээ. 10,000 хүн байгаад тийм үү? Дээд боловсролтой бүгд докторийн зэрэгтэй байж
тэр засаглалын мөн чанарыг ойлгоход туулал нь хэрэгтэй байдаг юм багцаахаар 900 хоногийн туулалыг төлөвлөх шаардлагатай байдаг. Тэгэхээр энэ 900 хоног дээр төлөвлөлтийн болоод дүгнэлтийн хоногудаа нэмэхээр 5 жил болчиход байгаа юм шүү дээ. За яг 5 жилийн одоо ингэж байлаа гэхэд одоо энэ дээр төрөний одоо бэлэг талааг бол хулган жилдээ бодож үзье л да. Тэгэхээр одоо аль алийг тааруулах хэрэгтэй болчихсон. Саяын 5 жил гэдэг чинь ажиллаа хийж бүтээж шалгуулах зүйл. Тийм, урт хугацааны бодлого дотор соёлжуулалтын бодлого баримталж байгаа бол хамгийн багадаа 5 жил байж үйл ажиллагаа явагддаг. Ойлгохтойр бол соёлжуулалтын бодлогыг ихэнхтэй барьж үйлчлэгийг бол удаахтаа үзүүлдэг хувьд энэ тэргүүлэн барих хугацаанд дараа тохируулан 5 жилийн бодлоготой байх шаардлагатай бол. Ухамжтай юм. Ямар ч шинэ хаан гарч ирээд 4 жилийн дотор өгөхөд тэр улс будаа болдог штеп. 5 жил улсаа барьчихсан хаантай байгаа үед дараагийн жилүүдийн тодорхой болж эхэлдэг. Ухамжтай. Хаа хүрэх вэ гэд тэр хааны чадвар тэмдэгдэж эхэлдэг. Өөрөөр хэлбэл тэр хааныг ард түмэн хүлээн зөвшөөрөх үгүй юу гэдэг нь тэмдэгдэнэ. Тэмүүжин Чингис хааны хувьд тэгэхээр 7 жил өөрийгөө үзүүлж байж дараад нь ерөөсөө юу ч хэлсэн эсэргүүцэхгүй ард түмэнтэй болж тэр хүнд итгэл найдвар тогтоож ирсэн шүү дээ. Тийм биз? Тэгэхээр Чингис хааны хувьд ч 5 жил өөрөө бага хугацаа байсан байгаа юм. Тийм. Анхдагч сэтгэлийг хураахад. Энд юм байна. Улс төр бол үндсэн юм соёлжлтыг хэл барина гэдэг гэж барьж байна. Гэтэл одоогийн нөхцөлд одоогийн улс төр гээд хийж байгаа тоглож байгаа нөхцөл яаж юм соёлыг биш ердөө нөгөө гарт баригдах хүмүүсийн амжиргаанд нэмэр болох юм гээд байд суугаад байна. Одоо яг хэрэгцээнд юм байна. За тийм. Улс төр хийчнээ соёлжлтыг барьж явах ёстой боловч ард түмэн шаардж байгаа болохоор өөрийн ахуйдаа хотоодондоо налж байгаа харж байгаа учраас энэ дээр ялчгүй зөрөө үсээ. Тэгэхээр нөгөө 5 жил чинь баг болчих гээд шүү юм л. Ер нь бол баг болсон. Тэгэхээр ийм байна. Ард түмнийг за манай Чингис хаан нэгээд эхний ээлжиндээ бол мянган хулгайчаар ард түмэн хүс гэж байсан учраас тэд нэрийг ходоодонд нь хоолтой байлгахыг сэтгэх хэрэгтэй бол. Тэгээ бо. Тэгэхээр соёлжлолт гэдэг чинь тухайн ард түмэн үйлдэлийг сурж байж соёлжлолт чинь үүсэж байна шүү дээ. Тэгжээж ходоодонд нь алдаж байна. За тэгвэл ингэ. Би чамд хонь өглөө. Чи хулгайч хамгийн гол. 20 хонь өглөө. Төрийн тэтгэмжээр өглөө. Чи 1 жилч маллахгүй. Яг тэр доор гаргаад идэнэ. Энд чинь соёлжаагүй учир байхгүй. 20 хоныг чамд өгөөд тэр 20 хонь нь төллөөд чиний ахуйд наалдаж байвал энэ соёлжлолт нь бол. Тэгэхээр хамгийн гол нь 20 хонь өгөх нь үнэн хэрнээ. Тэрний ард ямар соёлжлолтыг үүсгэх вэ гэдгийг л тогтоож байж юм өгч авахын зүйл бодол гарч ирдэг. Хан тэр дутж байгаа учраас одоо бол 20 мангацсан төрөөс өгөөл амлалтаа өргөн баг угаар гэл. За. Саяны тэр тэтгэврийн зээл тэгэлдэг гэсэн бас өгч байгаа хэлбэр шүү дээ. Өгч байгаа хэлбэр бүгдийн мөнгө ч гэсэн өгч байгаа. Гэхдээ нөгөө хулгайчид 20 хонь өгөөд үр өгөөж авахгүй байгаатай л адил зүйл юм. Өөрөөр хэлбэл хоног гэсэн хөрөнгийн хөшүүрэг болж чадахгүй байгаа юм. Гэтэ тэрий чинь хөшүүрэгдэт байгаа шүү дээ. Одоо энэ гарсан усуд чинь тэгжээж өөрсдөө гараад байгаа шүү. Тэгжээж байнга тэр суудал дээр суух юм байгаад байгаа. Байнга өсөглөн хүнд өнөр хөөцөлдүүлэх шиг амар юм байхгүй шүү дээ нэг талдаа. Тийм биз? Чи өсөглөн байгаа бол маханд дур татагдана гэдэг шиг. Нэг тийм юм батсуу. Тийм ээ тий. За одоогийн нөхцөл юм байлаа гэхэд тэгвэл зохистой байх засаг нь бол соёлжлолтой хөдөлгөх хэрэгтэй байна. Соёлжлолтой хөдөлгөх. За тэгвэл соёлжлолтой хоосон ходоо зайсвал хулгайч хүмүүст үүсгэхийн тулд хөшөөргөн юм. Бас л ходоо үстэй. Ходоод. Гэхдээ ходоодон дээр тоглохдоо заавал соёлжлолтой давхар бодож явж эхний гарцаан үүсгэнэ. Ийм учраас өгж байгаа шүү гэж үү? Тийм ийм учраас өгж байгаа гэдгээр ард түмэн чинь хүсүүсээ нэг тууллаар бидээ дадлуулж авна шүү дээ. Тууллаар дадлаг авдаг учраас 3 жил дадлагчилдаг гэдэг. Гэтэ яг ийм сэтгүүгээс авцсан байгаа шүү дээ. Одоо төр ингээд хэрвээ тэдэн төрний зээл олох юм бол бид хөдөө гарч тэр малаа өсгөё. Бид хөдөө гарч амьдрья. Эсвэл ямар нэгэн юм эрхэлье, газар тариалаа эрхэлье гэдэг ч юм уу. Иймэрхүү юмуд бол өсгөмжүүд бол гараад ирцэн байна. Тэрийг харин төр яг тэрэн дээр дөрөөлөөд тэр усуудад яг хүсэж байгааг нь олох юм бол бас өөрсдийнхөө амжиргааг тэтгэх улмаар тэр соёлжтой төрөх юм гарч
гарц бол байгаад байгаа юм байна шүү. Тэгээ авч гард яах юм. Яг л тэд чинь хүн өөрийнх нь аж ахуй хөдөлгөлт нь ямар нэгэн сар болох өөрөө нь хөдлөлчөөд тэр чинь нөгөө ногоо тарьсан болно ногоогоо хурааж авна шүү дээ. Тэгээ хурааж авчаад нөгөөдхийн зах зээл дээр гарч борлуулах ажлын тэр системийн төр бий болгож дэмжих хэрэгтэй байхгүй. Зөвхөн тэрийг гаргаад өөрөө зааргаа хийчих юм бол тэр хүн шатаад дуусчихна. Дахиад гойлгоч нь болоод хотдорж дахиад дэмжлэг өгөөч гэдэг. Гэтэ энэ баг сургалт хэрэгтэй байхгүй. Одоо жишээлбэл би надаа 20 хонь өгөх юм бол би тэрний чи аваад хөдөө гарлаа би марлж чадахгүй шүү дээ. Шавхан зарчаад мөнгөний аваад. Гэхдээ энэ бас нэг хүсэмж үүсэж байгаа байхгүй. Хүсэл би эний чинь ингээд ямар ч гэсэн төрөөс хэдэн төр өгөх юм бол би тэрнгэр бүтээмж гаргая гэдэг хүсэл үүссэн биш. Хүсэл үүсэхгүй гэж болооч зүгээр л аваад бай гэдэг чи одоо нөгөө соёлчлалт өгөхгүй байгаагийн хэлбэр шүү. Тэгэхээр чаддаг юм бол хийхээр би тэрийг чи хонч чадна гэж бодоод байна шүү. Тэр хүн бодож байгаа байхгүй. Би өөр юм хийж чадчих магадгүй шүү дээ. Тэгэхээр тэрнийг яаж авах юм гэдэг чинь асуудал болж байна. Одоо их залуучууд ажиллаж төрийн хувьд болохоор төрчин бол яг зохиос хэмжээгээр соёлчдыг нийгмийн давхрыг хамаарахгүй, эрэм хамаарахгүй, нас хүс хамаарахгүй бий болох хэрэгтэй. Гол үндсэн зорилго. Тэрний үйл ажиллагаагаар өөрөм тундас шавхруу үүсээд байгаа. Үүснэ. Тэгэнгүүт хөрсөн нөгөө боловсруулах хэрэгтэй хөрч ард хүн байгаа шүү дээ. Одоогийн байдлаар хулгайч хатар газар яваад шүү дээ. Тэгэхээр тэдний чинь айл газарт нь юу тавих, айл газар нь яах гэдэг чинь нөгөө төрчин соёлчлоо хийн шүү дээ. Тэгэхээр энэ асуудал дээр хариулт авахгүй байгаа нь тэгвэл тэр хатар газрыг боловсруулаад тэр юунаас ямар юм оруулах тэр хөшүүр нь ходоод юм бол яг ямар одоо таавал хэлж шүү дээ. Өгөхдөө тэнх ёстой шүү ард нь сургаалтаа өгнөж шүү дээ. Гэтэл туулгүй учраас тэр чинь яаж бидээ наах вэ? Яаж хөвшил болох вэ гэдгийг ойлгох хэрэгтэй л да. За. Ойлгохгүй. Тэгэхээр ямар ч хулгайч амжиргааны чадвартай байдаг. Толгойн ажлын суулгахын тулд. Яг тийм. Тэгээд бүр мэрэгшдэг. Хоньны хулгайч бол хонио маллахаа мэдхийн дээр хулгайлдаг. Адууны хулгайч бол адуугаа маллахын дээр хулгайлдаг. Ганцхан маллалтын хугацаанд богинохон учраас төлөнд хүрч чаддаг. Нөгөө тэгвэр нэр өмчлөлт нь үгүй учраас аюулгүй байдлаа бодоод хурдан эргэлтэнд оруулахыг хүсдэг. Хулгайч сэтгэхгүй бол нэг юмргүй шүү дээ. Үүнээс оргуу биш. Ухамжтай юм. Нэлэх хүүхдэд хөрөнгө өгөхгүй. Ядаж нас биеинд хүрээд зүйтэй байна, зүй босаарч байна, ходоодод хичээдэг хүнд өгөх гээд байна. Огохно. Яг энэ үедээ төрөн юм өгөхийнхэн ард тэр өгч байгаа зүйл хэдэн шаардлагад авах вэ гэдгийг зохицуулсан үед өгөөж болж үлддэг. Ойлгох нь. Тэгэхээр шаардлага нь юу гэхээр нэгт тухайн хүнд тийм үү тухайн эдийг өгнө. Өглөө. За хоёрт боловсруулалт нь хоёрдугаар хулгайчид очино. Хоёрдугаар хулгайч нь хог хаягдлын хулгайчтай зуурална. Хог хаягдлын хулгайч нь сангийн хулгайчтай зуурална. Сангийн хулгайч нь төрийн засаглалын хулгайчтай зуурална. Засаглалын хулгайч буцаагаад нэгдүгээр маллагч хулгайчтай зуурална гэж дотоод холбоог нь сайжруулахад үйл ажиллагаа чиглэх ёстой байдаг. Яг бүгдийг хулгайч гэж нэрэлж гэсэн. Ахын хэлжсэн нөгөө нэг хууль засгаараа нөгөө өгөөж нь хүртэх боломжийг үүсгэнэ гэдгийг л та яриад байна шүү дээ. За тийм. Ерөнхийдөө бол шаарддаг гэдэг нь засаглалд эзэнтэй байх гэсэн утгатай шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр засаглалд өртөж байгаа үйл ажиллагаа нь хаана борлогдлогдож хаана булшлагдах уу гэдэг нь тодорхой харагдаж байх ёстой. Засаглагчийн хувьд бас. Тийм, засаглагч хулгайчийн хувьд. Тийм, засаглагч. Тэр чинь тэр засаглаж байгаа хулгайч. Засаглаж байгаа хулгайч. Хулгайчийн засагч угаасаа хулгайч байхаа зэрэг. Засаглаж байгаа хулгайч бол нэрэн байгаад байна шүү дээ. Засаглаж байгаа хулгайч нь дийлэх юм болохоор өөртөө амин хувийн ашиг сонирхлыг нэлээд зөрчүүлээд байгаа. За тэгээ үлдэх юмаа соёлчлалтаа оруулаа гэхэд чинь тэр засаглаж байгаа хүн чинь аль хүртэл харах хэрэгтэй. Тэр нөгөө нэг эхлээд өгсөн эдийг хэдэн шаардлагад авах хүртэл хэмжээнд харах хэрэгтэй. Эсвэл за миний хувьд энэ шаардлагад авах хэрэгтэй гэдгийг ойлгуулах нь болоо гэж үзэх үү? Хаана очиж ярих уу?
Энд дээр ч юм асуудал. Яг тэгэхээр засаглаж байгаа тэдэн үе шатыг шаантыг давна гэдэг нь засаглаж байгаа хүн хараад тэрэнд оролцоод байх юм бол энэ чинь нэг хов хүний бүтээмж, хов хүний хүсэл эрмэлзэл байхгүй болно шүү дээ. За нөгөө тэжээлийн нөгөө хоолой шахраа болж байгаа бүлэгшил болно шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ дээр нэг зааг ирэмбийн тогтоож өгөхгүй болохоор чинь одоогийн нөхцөл болохоор одоо вирус гингүүтээ дэлхийн тэр яаж нэхэд төрийн оролцоо байх хэрэгтэй байна гэдэг рүү шуурч байна. Буцаад төрийн оролцоо байхгүй бол хувийн хвшлээс гараад инглээ гэдэг. Тэнгүүд энэ дээр нь далимдуулаад нөгөөд нэг засаглаад нэг ихийг ингээ гартаа төлөвлөх гэсэн улсууд болохоор засаглагч нь бүгдийг хийх хэрэгтэй байна гэдэг ингэчээр бас нэг төлөвлөсөөр бас нэг юм болчихгүй шүү дээ. Тэгэхээр засаглагчийн үүрэг бол ерөөс 10.1 шүү дээ. Өөртөө ачаалал үүсгэхгүй хангалттай хэмжээний олдтой байхын тулд. Эргэлтийн 10 одоо эргэлт өгч байгаа хөрөнгийн 10 цагт уцаад ямар нэгэн замаар ирж ивэл болоо байхгүй юу? Татвараар өгөөж шүү. Татвараар биш. Татварыг чи бол хаасчих болно, хайчиж болно. Тэр бол угаасаа албадлахын журмаар үүсчихдэг зүйл. Чиний компани, чиний ах トゥ тийм үү? Чиний мэддэг газар өгсөн өгөөж чи гэргээд 11 нь л ирж ивэл болно. 11 нь үү? Жишээ чи хаа хулгаач. Хулгаач аа уужраас хулгаач. Эцэг хулгаач. Тэгээ эцэг хулгаач шүү дээ. Тэгээд эцэг хулгаач чи хувьдаа нэг гин ширхэг хяналтын компанитай байх шаардлагатай. За тэр нь магадгүй хог байж болно. Ягаад бол хамгийн эрхлэх дургүй зүйлийг авсан нь хамгийн өндөр хяналт үүсгэх боломжийг үүсгэдэг учраас. Ухамжтай. Өнөө өгсөн зүйлээс чи хог гардаг шүү дээ. Тэр нь буцаагдаад чиний байгаа газар тушаагдчихл байвал тэр өрөөгөөж цаашид эргэлтийн тогтолцоотой байна гэж хэмжилж болно. Төлөвлөл тим юм өчгөөд за 10 юм өчгөөдөө эндээс аваад 8 хог гарах юм а гэдэг тооцоод 8 ирж байгаа гэдэг чинь хэрэглээ эргэжлээ гэж ойлгох нь шүү дээ. Хэрэглээд. Яа энэ одоо яг ингээд гаргаж байгаа шийдвэрүүд нь өргөд өмнө нь бол яригддаг байсан. Одоо ингээд сайн сайхан хүн болгоо одоо арчил гэдэг үгний ерөнхий үг шүү дээ. Ерөнхий үгний ард хүн болгоо ховын аж ахуй эрхлэгчийн бол бүгдээ баян өөрөө ингээд тэжээгээд явчихна гэдэг одоо нэг хуучин Монгол сэтгэхүй шүү дээ. Одоо хүн болгон өөрөө мал аж ахуй өөрийгөө тэжээгээ явчаад тэнд ч ачаал үүсэхгүй, бусдад ачаал үүсэхгүй, нийгэмд ачаал үүсэхгүй ингээд болоод явцдаг гэдэг сэтгэхүйдээр тоглол арчлан хүн болгон ховын эзэмшилтэй бизнес хийх боломжтой боллоо. Та нар одоо чөлөөтэйгээд хаяал төрн та нарыг бол за бүр нэг одоо нэг тэтгэврт гарсан ч юм уу одоо тийм хүмүүстэй нэг жоохон тэтгэмж өгж бүр явъя. Бусдын нь бол баяртай гэдэг ингээ хамрахгүй гэдээ хайж байгаа байхгүй. А тэгсэн мөртлөө тэднээс дотороо гэдэг ингээ сууж өгтэй тогтолцоо. А тэгчээ тэрийг нөгөө захирж байгаа одоо хаан болсон хүмүүс маань юу гэж харсан гэхлээр явандаа ингээд би энийг мэдэхгүй ингээд явж идэл нэг мэдхээр нөгөө эдэнтийн бодо баталсан тэр одоо зах зээлийн хуулийнхаа дагуу Америк шиг болчихно гэж бод төсөөлсөн болохоос яг юу болох вэ гэдгээ тэр хүн төсөөлж чадаагүй орчихсон манай Монголоор тийм ээ. Одоо яг тэрийг тэгэд төсөөлж чаддаг хүн яг мэдлэгтэй хүн байхгүй. Яг хаан болгоё гэдэг хэлээ. Байгаа. Тэгвэл тэр хүмүүс нь байлгаад арга ихлээр нөгөө бүлэг биш үү нам гэдэг байгаа нэг бүлэглүүд тэр бүлэглүүдийнх нь эрх ашиг нөгөөдгөөс нь зөрчилдөд байна. Би энэ намуудыг тийм муугаар боддоггүй шүү дээ. Ягаад бол ямар ч төр улсын цагт ноёдын хүрээ байдаг, ноёдын бүлгэн байдаг. Энэ ард ачааллын цаг үед ямар ч бүлэглэлд хариалыг тахгүй, өөрийн бүлэглэлийг үүсгэхгүй байгаа хүн тааран сэтгцийн асуудалтай байхгүй. Өвчтэй. Надаас ихтэй. Айч намайг гişээ. Намаа тараад нэг жижиг бүлэглэл үүсгэж байна да бүгдүүд. Энд чинь бас саруулын ухааны эхлэл байгаа гэж шинжтэй байдаг. Шинжтэй байдаг шүү. Дангаараа явж байвал чи сэтгцийн асуудалтай. Ганцаар дах өвч эмгэгтэй. Тэгэхээр заавал нэг бүлэг байх л ёстой. Заавал нэг бүлэгт байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл мэдээлэл хуваалцах орон зайтай байж нийгмийн хөгжил явагдана. Тэгэхээр хүн өөртөө л тохирсон бүлгийг авч чаддаг. Намтай нийцэж чадахгүй байх гэдэг нь тухайн үзэл суртал зорилго нь чиний амьдралаас хол хөндийн учраас нийцэхгүй байгаа юм. Ухамжтай юу? Тэгвэл энэ бүлэг чи үүсэх юм бол нэгж хүний амьдралыг тийм үү яаж дэвшлүүлэх вэ гэдгийг сургадаг бүлгүүд байна.
энтэйг хувийн эрх ашиг холцохоор болохоор байж байгаа. Тэгэхээр намын өнөөдрийн дороотол нь өөрийн гэсэн үзэлгүй. Хувийн эрх ашиг холсон хэсэг найзуудын тоглолт болчихсон. Гэтэ тэр найзууд нь хизээч бие биенийг авалахад бэлэн. Өнөө хот руу дайрах болохоор 3 газарган чам нээлж байгаад хонио залгичаад дараад нь бэлчээр дээр очихороо биенийг авч иддэг шиг явдал гараад байгаа. Ухамжтай юм. Ухамжтай болж. Тэгэхээр энэ үед бүлэг хэрэгтэй бөгөөд ямар ч улс төрийн цагт бүлэг хэрэгтэй байдаг. Тэр бүлэг нь илүү хийсвэрлэл зорилготой байх тусмаа урт оршиж амин хувийн арх ашигтай байх тусмаа дуг настай байдаг л хуулиар шийдэж. Ухамжтай юм. Мөн иймэрхүү бүлэгүүдийг шин цаг үеийнх шөргөөчлөгч нар сэлжих болдог шүү дээ. Нэр нь ижилхэн нэрнээ дотор бодлогоо өөрчлөгдөх зорчмаар. Тийм ээ. Тэгвэл борлоо юм одооны яг Монголд байгаа нам гэдэг ойлголт бол Монголд байгаа нам нь хамаагүй. Монголд байгаа хүн нь хулгайч нь хамаатай байна. Ямар 3 сая хулгайч юу үсээд байгаа ч чухал байна. Намайг зүгээр хэвт би хөнжөлдөө хэвтэж бай гэдэг 3 сая хүсэл байх юм бол энэ бас мөхөж байх таараа. Гэхдээ би ганц хонь хулгаалаад түүнээс хураг аваад хургаа өндөр болгоо тэгээд зүрэгтэй болъё гэж бодож байгаа 3 сая хулгайч байх юм бол энэ дээр амьдрал төгт. Тэгэхээр эргүүлээд хөрс чанартай байх тусам ямар ч төрлийн үр ургаж чадна. Хөрс чанаргүй байгаа үед ямар ч алт тариад нэмэргүй гэдэг л болох юм. Тэгтээ одоо ингэж эргүүлээд ашиг харахаараа болох юм бол хөрсөнд үр тариахад 5 жилийн хугацаа байдаг. Та нар мэдэн тийм хавар үр тарьчаа төмс авах гээд үзгэлтэй. Намар бол боломжтой шүү дээ. Өөрийн цаг хугацаа байдаг. Тэгэхээр төр бол хэрвээ урах сураач гэж бодох юм бол доор хаяж болцсон дүрсэн үр өгөөж үнэн илэрхийн тулд хугацаа нэ. Тийм намар хүртэл хугацаа хэрэгтэй. Гэтэл зуны адаг сардаа түүхийн ногоо идээд байгаа та нар өөрсдөө алдаа хийгээд байна шүү дээ. Тэгээ яг энэ үндслийг тийч очиад ийм байж тээ та нар 5 жил болгочихжээ гэхэлэр урдаа байгаа новшоо төвчиж чадахгүй сэтгэл нь хөдлөн шүү дээ. Чи чулгаач би чулгаач чамаа 4 жил идэхийг арай ч төвчиж байгаа би хурдан чамаа гоногмоор байна. Яг тэгээд яг ийм юм болоо 4 жил дээр тогтсон шүү дээ. Ганц жилээ тисэж чадахгүй. Ганы төр гэдэг нэг засаглалын төр гэдэг болгооч байгаа. За төр гэдэг юг бүлэг гэдэг нөхдүүд авч явах нь тодорхой. Бүлэг гэдэг нөхдүүд авч явах нь тодорхой. Ганц бие тоглогч нар энд зүгээр нэг хашгираа цочоон болж л явна гэхээс гүн нөлөөлөдөг. Тийм. Тэгэхээр бүлэг гэдэг нөхдүүдийн хөрсөн үсээгөө төр гэдгийг өмнөөс хөдөлж байгаа учраас тэдний өөрсдийн гэсэн тухайн бүлгийн соёлжилтоос л тэр нийгэм хамаарат шүү дээ. Тэгвэл тухайн бүлгийн соёлжилтыг та тэр үйлдэлээс Монголд одоо нөгөө авч явах Монгол оюун байна гэж байгаа гэдэг шүү дээ. Тэгвэл тэр нөхдүүд түүчээр хэлэх гэдэг шүү дээ. Ямар нэгэн байдлаар эсвэл өвгөн сонсох хэрэгтэй. Тэгэхээр соёлжилтын төвшинч гэдэг нь соёлжилтын хэдэн салбар салаа гэж байна уу? Одоо төрөөрөд зөвхөн нэг юм ахуур хотоод чиглэх юм эсвэл нөгөө соёлжийн төвшин одоо нөгөө эрдэм тэмэргэд ингээд оюун ухаанд чиглэх юм. Соёлжилтын ерөнхий багц тийм үү? Багц гэж ярив одоо. Ард түмнийг одоо соёлжуулан ямарваа байдлаар нэг цэнгэлд нь хөр гэж жаргалд нь биш цэнгэлд нь хүргээд амьдруулад байж. Нэг найранд нь үлэн оруулж явахгүй байх засаглал тогтохын тулд 5 бүлэглэл байдаг. Тийм үү? Дэмчнэрийн бүлэглэл буюу хаа газрын болсон төхөөдөөс үнэн мөннийг шүүж дунгааж ядаг гэдэг бүсэг нөхдүүд. Ойлгож байна уу? Манай өөрийн улсаас гадна харь улсын соёлуудыг цуглуулан нийцүүлж яагаад магадлал дэвшүүлэгчд шүү дээ. Тэд нар нэг бүлэг болдог. Түүхч. эрдэмтэд бүх төрлийн эрдэмтэд. Дэмчнэр тэгээд дэвшүүлэгч нар, багш нар. Багш чинь жижигхэн багш эрдэмтэд бүх судлаач бүх салбарт магадлал дэвшүүлэгчд. Тэд нар нэг соёл гарч ирсэн. Яг гэхдээ тэр бол давтан туулахын соёл байдаг учраас сонирн биш. Нэг улсын түүхийг л дахиад давтна гэсэн үг шүү дээ. Тэр улсын мөхлөн дахиад адилхан байна гэсэн үг. Нэг юм. Энэ нь болохоор жижиг хөдөлгөөнд ашигтай хэрнээ урт хугацааны бодлоонд төдийлөн өндөр ач холбогдол өгдөггүй бүлэг. Ухамжтай юм. Богино нэг 3 жил 4 жилийн асуудалд бол чамд хөрхөн хөшөөрөг болоод байна. 60 жил 100 жил 200 жилийн үйл ажиллагаанд бол нэмэргүй юмтай байхгүй юу? Ухамжтай юм.
За хоёр дахь булаг арилжаачин булаг. ертөнцийг зоосоор цугуулдгийнхаа зарчмаар хаалаа шиг байна тэр болгон соёл үүсгэж явна. Ухамжтай юм. Ив найрамдалын гэрээ тэднэр дээр тогтохдоо бас их сайн байдаг. Өөрөөр хэлбэл улсыг хоёр улсыг дайтуулахгүйгээр ив гэрэхэд энэ арилжаачин соёл аятай байдаг. Гэхдээ хитрхи тэднэр соёлжоод унахаараа нэг улсыг нөгөө улсад нь зарчдаг асуудал гардаг. Гэхдээ байх ёстой бөгөөд хэм хэмжээтэй л байх хэрэгтэй байх нь шүү дээ. За гурав дахь нь хүчний байгууллага. Буяыг шавхуурдаж оюуныг хүмүүжүүлдгийнхээ нуучаар хүний өсөлтийг маш их сайн явуулж чадна. Хамгийн бага зардлаар хамгийн өндөр бүтээмжийг бүтээж чаддаг. Хүчнийхэн бол, цэргийнхэн бол. Зардал маш бага. Бүтээмж асар өндөр. Гэхдээ энд хувь хүний хүсэл эрмэлзлийг гутаагаад байдаг учраас соёлжлын бас нэг тодорхой хэмжээнд баригдаж байхгүй болохгүй. Ядаж насны ангилалд. Ухамжтай юм. Тэгэхээр юу гэдгийг 18-аас 21 наснда Монголын бүх эрчүүд цэрэг байгаад тэр маш бага зардлаар маш өндөр бүтээмжийг гаргаж явах юм бол энэ улсад цэнгэлдээ суугаад байж чадна. Жаргалтай бол бүргүй. Ухамжтай. Хангалттай бүтээмж хийж өгдөг. За дөрөв дэх соёлжлын булаг нь болоо өв соёл. Шашин шүтлэг хоёр байдаг. Ягаад гэвэл энэ нь хамгийн урт хугацааны зорилтыг дэвшүүлсэн хоёр сонирхолтой бүлэг шүү дээ. Шашин бол дэважинг мөрөөдөс хийгээд, өв соёл бол манан улаасан дэлхийн хамгийн чухал нөлөө гэдэг байж идэг. Энэ соёл дагуудаа болох юм бол ардын зүрх сэтгэл оюуны хэлбэржил соёлын наривчлал сайн гардаг учраас бусад улс үндэстнээс онцгой өвөрмөц соёлуудыг бий болгож соёлын давтагдашгүй шин чанарыг нэмэгдүүлдэг учраас зарим нэг хязгаарч давж чаддаггүй байсан бэрхшээлүүдийг давах хүчийг өгж нөгөөтэйгээр хэлбархаан давдаг даваандаар бүдэрч унж байдаг соёл гардаг. Ухахан. Шашин гэдэг чинь нөгөө сасана буюу сургаал гэсэн утгатай санскрит үгнээс гаралтай үг л дээ. За бидний өвөгдөө цаасал шашин гэдэг үг байсан. Би тэрний үгийн үндсийг хайсангүй. Яагаад гэхээр бодончрын үед л тангуудын ламдар манай нутгаар хэрэг хэлсэн шашин гэдэг ярьдаг байсан. Би бол тэрийг мэдэхгүй шүү. Тэгэхдээ энэ яг сая шашин соёл хоёр гэдэг ойлголт. Шашин өв соёл. Өв соёл тийм. Тэгэхээр өв соёл гэдэг бол яг миний бодлоор бол яг үндсэн толгуур гэж амын эргэлтийн яг соёл толгуур нь болохоор санагдаад байгаа байхгүй. Ягаад тэгэхээр тухайн үндэстэнд одоо өдий цаг үед хүртэл ирээд ирэхлээрээ дээр нь байсан эцэг өвгөд нь яг зөв өв соёлыг авч явсан учраас л энэ одоо 100 мянган жил одоо 10 20 мянган жил амьд ингээд бид нэр өдөө хүрчлээ шүү дээ. Тэгээд тэр өв соёлыг эрт ингээд өөрчлөх юм бол хэдхэн жилийн дотор устгаж өгөө болох уу, уус жалга болох уу, эсвэл цаашаа өчрөхчгүй гэдэг нь бол яг тодорхойг үлдчихэж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ өв соёл бол хамгийн суур ухтхан юм шиг надад санагдаад байгаа. Анх бол хүн бүхэн өөрийн отог голын өв соёлыг үүсгэж гаргаж ирсэн байгаа юм. Тийм үү? Бүр хэдэн сая отог байгаа шүү дээ. Тэндээс одоо шигшсээр хагаад ерөөсө 5 соёлол үлдчихлээ шүү дээ. 5. Тэр соёл одоо өөрийнхөө үзэл бодолыг зөв зүйтэйгээр хөгжүүлэн соёлжуулсны хүрээнд дэлхийд дээр одоо 5 л үндсэн соёл байна. Нэг нүүдэлчин соёл. Тийм биз? Нөгөөх нь бурхан соёл. Одоо күнзэн бомбын сургаалт авагчдаг. Тийм биз? Нөгөөх нь христийн, гурав дахь нь лалын, тэгээд юуны. Бододын ухааныг. Ерөнхийдөө энэ 5 соёл тэр эрт улгаагаас мөлгсөөр байгаа гараад ирлээ шүү дээ. Устан одоо энд ямар байдлаар өөрийгөө баяжуулах хэлбэртэй л явж байна шүү дээ. Тэгэхээр өөрлөө энэ юу нөгөө соёл гэдэг тэд шашнууд болохоор цөмөрөө нийлээд олон сургаал гэсэн утгаараа яг нэг зөв амьдралыг зааж явж байгаа одоо жамын дагуу амьдрал гэж явж байгаа одоо өгд борлын зааж гисэн тэр амьдралыг зааж өгч байгаа хэлбэрийг л нэг хүн хэллээд ярьсныг л нэг хэдсэн хүмүүс бичиж аваад үлдээхтэл хойрхочод байгаа болохоос энэ бол яг л нэг бидний ухтгах юм шиг санагдаад байгаа байхгүй.
Одоо тэр Христийн аавал гэдэг үнэ хэрэг дээр бол тэнгэр эцэг минэгээр бид нар тэгж л байгаа зү. Эцэг аав гэдэг хоёрыг орчуулгын төлөөр хувирсан болохоос биш. За тэр нэг хамаагүй. Шашин гэдэг нь вэ штэ. Ардаа байгууллагатай байдаг дараа л амир. Тэрийг л ардаа бүдэгтэй байдаг даа амир байхгүй. Түүнээс өөрийнхөө гүн сургаалын хувьд зүг-зүгтэйгээр ухамсараар үнэнээр тэмдрээд авах юм бол авах онох зүйл ихэ. Гол нь чиглүүлэгч байгууллагынхаа удирдагч тэдний дуурт болоод богино хугацааны бодлого ямар байдаг дараа л дэлхийг хүнээж болох уу? Дэлхийг аврах уу гэдэг чиглэлээр гарч чаддаг шүү. Тэгэхээр одоо үнээр тоглолт хийх бол хамгийн амар зүйл шүү. Тоочсон тавч нэгэн дутчихад байна. Нэг гүйцэтгэхгүй хүмүүсд рүү орчлоо шүү дээ. Соёлчлтын 5 багсаар дөрв болгочоод ингээ гацчихлаа шүү дээ. За шашин болоод хүн өөрөө өв соёл нь бол өөрийн өв соёлгүй байвал шашин нь суучдаг. Тийм үү? Өөрийн өв соёлтой бол өв соёл нь соёлжилтын багц болоод байж байгаа. Одоо манай монголчуудын хувьд бол нэг сармаг шинжтэй л яваад байна шүү дээ. Дөрөв дээр. Тийм үү? За тавтах нь шинэ соёл бий болгох. Шинэ улс бий болгох. гэдэг хөлбөр байдаг. Дөрвөгчд энийг байгуулдаг. Олон тооны одоо улс даяаршилсан дайны үед нэгдмэл дөрвөгчд гарч ирдэг. Олон улсын шинжтэй. Ижил зовлонтой учраас нэгдэж байгаад өвөрмөц соёлыг бий болгодог. Эхний чигчин гэх юм бол тухайн асуудлыг л цэгцлэх гэж нэгдэж байгаад энэ олон соёлын нийлбэр жилтэнд өвөрмөц одоо амьдралын хэв шинжийг гаргаж ирнэ. Охох нь. Энэ холбооны улсуудын соёлыг гарч ирдэг юм. Энэ бол тавтах. Тавтах нь бол ястоо нийхэм болоод байгалийн үзэгдлээс гаралтай учраас нэг манай улсад зөхөхгүй соёл л доо. За ямар ч тач түр амаас хий нөгөө цаг нь тайлсан шүү. Цаг тайлсан. За энэ ч нэг хамгийн ихсэн амаас хийж асуулт нь. Тэрийг харин дараа тэгэхгүй хүн сонсохооргүй болох гэдэг. Гэхдээ нэг ярьчихсан юм аа. Унц юм мохорлоор байхгүй өөр юм явуулчих юм чинь төөрөхгүй юм даа. Онцгой гинэ. Дуусна. За сонсож байгаа хүн тэгвэл цаашаа гүрийе. Сонсож байгаа хүн яд болчих дараа гэдэг мохорлоо. Яг одоо нэг биелэг санаа гэдэг юм орж ирсэнгүй тарьчлаа. За том тэрнийг за тэгвэл тэрийг та нар асуултаа дараагийн подкастн дээр яг эхлэхэд хэрэг. За энийг гэхдээ зүү тав болголоо.